хуулийн төсөл бол цаашдаа Монголын улс төр хэр доктортой байх, олон төмний сонгогчдын одоо хэрэгшиг сонирхол Монголын парламентд түүнээс одоо томилогдож байгуулагдах засгийн газарт хэрхэн суух гээд хийх хөргөө үрээтэй олон асуудлыг багтаадаг учраас нухстаа авч хэлцэх ёстой. Тэрнээс гадна бол сонгуульд одоо улс төрийн намууд, бие даахчдгээд ингээ оролцдог. Бүгдээрэнд нь бас өөрийнх нь хэрэгшиг сонирхол байдаг. Магадгүй зарим нь бол одоо хуулиар тооцоо бод хийж ягаад илүү дамгаа байдал өөртөө олж аванч гэж боддог байж магадгүй их нарийн асуудал юм л да. Тэгэхээр бид нар аль болохоор сонгуулийн сурталчилгааны хугацаа зардал багтай байх ёстой. Бага хугацаанд энэ зохион байгуулагдах ёстой. Гарааны одоо эргэтгэж тэнцвэртэй нөхцөлийг хангах ёстой гэдэг дээр бол 100% санал нэгтэй байгаа. Энэ талын одоо зохицуулт хийж хуулийн төсөлд орсон зүйл заалт болгоныг бол бид нар дэмжиж байгаа. Тэр битгий хэл нэр дэвшигч өөрөө одоо материалаа өөрийнхөө сонгуулийн компани хүмүүсээр тараадаг нэр дэвшигч болгон тусдаа янз бүрийн одоо зураг сэтгүүл сонин хийж тараадаг гэдэр бол буруу зүйл. Бүх нэр дэвшигчэд нэг л одоо ном хэлбэрээр ч юм уу сэтгүүл хэлбэрээр өөрсдийнхөө сонгуулийн одоо иргэдтэй өргөх тарааж өгөх материалаа хийгээд тэрийг одоо тухайн тойрогт сонгуул зохион байгуулж байгаа сонгуулийн хороод тэнтэй хөтөлбөрийн гэрээ байгуулсан тэрийн аль багч тарааж өгөх зүйтэй гэж ингэж харж байгаа. Тэгэхгүй бол нэг нь одоо хэдэн мянган хүн хөлсөлт цалинжуулж ажиллаулдаг. Нэг хэсэг нь бол тэгж чаддаггүй ийм байдал бол буруу. Дээрэс нь телевизийн эфирт гарах цаг бол бүгдээрэнд нь адилхан байх ёстой. Захиалгатай төлбөртэй нэвтрүүлгүүд байж болох юм болохгүй. Тэгэл төлбөртэй нэвтрүүлэг гэж бичиж байгаад ингээд биенийг дайрдаг, дурамжилдаг, худлаа мэдээл тараадаг эсвэл төлбөртэй нэвтрүүлэг гэж бичиэд зарим телевизүүд нь хэсэгхэн нэр дэвшигчд юм уу нам дав байдал болгодог гэдэг нь аль аль нь буруу байна. Ийм учраас бол эфирт гарах цаг бол бүх нам нэр дэвшигчд бол адил байхаар хуульчлах ёстой гэж. Ингээд одоо нэгдсэн хуулийн хүрээнд хийж байгаа зохицуултыг бол манай бүлгийн гишүүд бол бүгд байр суурь нэгтэйгээр дэмжиж байна. За түрүүн би хүндсэн тогтолцоон дээр бол харин байр суурийг хараахан нэгтгэж чадаагүй байна. А бид нар намын лист одоо намын жагсаалтаар сонгогдж байгаа улсуудыг тэр нэр дэвшигчдийг иргэд дугуйлах нь зөв гэдэг дээр бол бас ер нь санал ерөнхий манай гишүүд бол санал давмгайлж байна. Гэхдээ нэг эцслэг байгаа. А ямар ч тохиолдолд иргэдээрээ одоо шүүлэх нь зөв байна. Харин 48 мажоритар тойрог гэдэг зүв буруу гэдэг дээр бид нар эргэлзэж чинь бол Монгол улс бүтнээрээ нэг тойрог байг. Тэгээд энэ бүтнээрээ нэг тойрог дээр листэнд бичигдсэн 76 нэр дэвшигчийн өмнөх тоог сонгогч дугуйлаа тэр нь намын оноо болоод ийм одоо нээлттэй профессионал ийм системийг авах хэрэгтэй гэж үзэж байсан шүү дээ. Тав хүн мэдж байгаа. Тэгээ энэсээ бол харьцангуй буулт хий. Одоо бол харин тэгвэл 38 гэсэн хувилбар байг. 38 мажоритар тойрог дээр 38 список. Гэхдээ тэр 38 жагсаалтанд орсон хүнийг бол намын биш хүний дугуйлна. Тэр жагсаалтанд байгаа хүмүүсийг хэн хаанаа эрен бэлэгдэж их хурлын гишүүнээр сонгохдох уугүй юу гэдгийг сонгогч мэдэх ёстой гэдэг дээр бол бид нар зөвөө гэж үзэж байгаа. Ерөнхий ийм байр суурь байх нь зүйтэй юм байна. А тэгээд одоо бусад нам эвслүүдтэйгээ яриа хэлцлээ үргэлжлүүлье гэж ингэж үзэж байгаа. А ер нь бол зүгээр одоогийн байж болох хувилбар гээд ажлын хэсэг дээр ярьж байгаа энэ тав хүн дуулсан бах 48 мажоритар тойрог нэг мандаттай 28 нь улсын хэмжээнд 5 бүс болъё. Хөдөөгийн 4 бүс Улаанбаатар нэг бүс, хөдөөгийн 4 бүсийн бүс болгоноос 5 гишүүн сонгогдохоор Улаанбаатарын бүсээс бол 8 гишүүн сонгогдохоор ийм 5 бүсийн тогтолцоог санал болгоод байгаа шүү дээ. Ажлын хэсэг дээр бол иймэрхүү дамгаа. Тэгэхээр бид нар бол энийг шууд арай хүлэн зөвшөөрөөгүй байна. Ярилцъя. А 38-38-аа саяих шиг одоо 38-ыг бүсчлээд хүний дугуйлдаг 38 нь нэг мандаттай тойрог байхаар болохгүй юу гэсэн ийм хувилбарыг бас бусад намынхантаа хүргье гэсэн ийм бодолтой байгаа. Гэхдээ аль болохоор одоо энэ 6 сард авахтаа сонгуулийн хуулиа батлах ёстой гэдэг дээр бол санал нэг байна. За Монгол Улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай асуудлыг хариуцааж энэ төслийг боловсруулж улсын хурлд өргөн барих ажлыг зохион байгуулах үүрэгтэй улсын хурлын гишүүн Ямжийн Батбаяр архлуулсан ажлын хэсэг
нэлээд удаан хугацаанд тэтгэвчээс ажилласан. Миний бие нэг гишүүн байсан. Сая бүлгийнхаа гишүүдэд ажлын хэсэг дээр одоо гарсан ерөнхий энэ төслөө танилцууллаа. Тэгэхээр одоо бид нар энэ төслөө дотооддоо хэлэлцэх формат одоо хэлбэрээ ямар шиг байдлаар авч явах вэ гэдэг гэрсэн. Бид нар маргааш 5 цагаас 2 нь одоо хамтарсан хурал хийх гэж байна. Тэгээд тэр хамтарсан хуралаараа энэ үндсэн хуулийн нэмэлтийн асуудлыг, саяны сонгуулийн хуулийн тогтолцоотой холбоотой асуудлыг авч ярихаар болж байна. Яг мэдээж яриг одоо дөнгөж ихний удаа танилцуулж байгаа учраас бол ийм одоо өргөн хүрээтэй одоо үндсэн хуулийн нэмэлт шиг ийм сэдвийг бол тэр дороо одоо ийм байх нь зөв эсвэл буруу гэж хэлчих нь бол арай жахан гом асуудал болон тэмцэс гişүүдвэл их нухацтай хандж байна. Хэлцүүлгэн яаж явахын хугацаандаа багтах уу, журмын тухай хуулийнхаа хүрээнд юм уу эсвэл журмын хуулиа давж өөрчлөлт хийхэр байгаа юу, давцсан тохиолдолд журмын хуулиндаа өөрчлөлт оруулах юм уу? Ер нь бол гол концепц одоо юу? Тэр концепц нь бол дунд урт хугацаанд Монгол улсын одоо эрх шиг, Монгол улсынхаа бүр эрхт байдал, Монгол үндэстний өсөн дэвжих энэ юмд хэр нийцтэй байж чадах вэ? Тэгээ одоо газар зүйд геополитикийн байрлал гэдэг олон юм өнцөө хөвлөөр их олон зүйл хөндд юм чинь. Иргэний эрхийн асуудлаас аваад тэгээд олон улс бүс нутгийн хүрээнд Монгол улсын орчин тогтнох аюулгүй байх орчин биднийг хөнддөг тийм том хууль учраас бол олон талаас нь ингээд бас ярилцчихэ. Тэгээ одоо өнөөдөр бол төслөө тарааж өгөөд гişүүд харах байх маргааш 5 цагаас 2 нам нийлж хуралдаж ярина. Тэгээд одоо ер нь энэ нийлж хуралцсныхаа дараа энэ төслөөрөө явах юм уу, өөр хуулиур байх юм уу гэх мэтчлээ. Гэтэ ямар ч тохиолдолд улсын хурлын гишүүний одоо эрх үүргийн мандатын дотор магадгүй одоо намтайгаа зөвшөлдсөлгүйч явж болох нэг том эрх нь үндсэн хуулийн өөрчлөлтөн дээр байж магадгүй гэж би хувьдаа боддог. Өөрөөр хэлбэл 57 гишүүн бүгдээрээ нэгдээ 57-оос дээш гишүүн гар үсгээ зураад одоо 4/3-аар батлагддаг өөрчлөлт ордог кворумтай учраас тэрийг хангасан хэмжээний гишүүд өргөн бариал явуул явж хаха л да. Тэр тохиолдолд бол нам эвсэл бүлгүүл мэдээж гишүүдээ хориглож юм уу эсвэл дэмжиж юм уу аль нэг байдлаар бол чадахгүй. А гэтээ энэ том асуудлыг бол мэдээж эрэг бүлгүүд дээр нам дээрээ аль болохоор байр сууриа нэгтгэх талаар ажиллана. А эцсийн дүндээ бол гишүүдийн 4/3-аар шийдэгддэг ийм асуудал. Энэ дээр заавал намын эрх шиг гэсэн юм бол байхгүй. Энд дээр ганцхан том эрх шиг тэрвэл Монгол улсын эрх шиг, монголчуудын эрх шиг гэсэн том эрх шиг энэ хэмжүүрээр л юм хэмжинэ. Тэгэ энийг бол бид нар хаана ойлголцож байгаа учраас ямар ч байсан төслийн анхны хувилбарыг одоо гишүүдэд танилцууллаа. За дараад бид нар газрын тухай хувилд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг ярьлаа. А ер нь бол манай эдийн засгийн хүрээнд нэлээд томоохон төсөл хөтөлбөрүүд хэрэгжихээр бэлтгэгдэж байна. Эрчим хүчний одоо томоохон дэдвүтцүүд, за төмөр зам, хурдны зам, дагуул хот гэх мэтчилэн. За энэ тохиолдолд бол иргэнийхээ өмчлөлд өгчсөн газар нь одоо томоохон бүтээн байгуулалт хийхэд бас нөө иргэнтэйгээ хилцэлд орох асуудлууд гардаг. Тэн дээрээ мөнгө төгрөг тохирдог, тохирдгүй юм болдог. А магадгүй одоо нэг 20 айлын газар байлаа гэхэд 19 нь зөвшөөрөөд явцсан. Нэг л айл зөвшөөрөхгүй байхад тэрнээс болоод төлөсөн ажил бүхэлдээ гацдаг гэх мэтчилэн иймэрхүү байдлууд байгаад байна л да. За энийг нэгмөр болгох ийм одоо нөхөө олгорыг олгоод тухайн өмчлөгдсөн газрыг төр эргүүлж авах, эсвэл солих энэ одоо эрх зүйн орчин илүү боловсронгуй болох ёстой гэдэг дээр бол бүлгийн гишүүд бүгдээрээ санал нэгдэж байгаа. За ийм зүйлүүдийг бид нар өнөөдөр ярьлаа. За нэг одоо жижиг зүйл ярьсан, жижиг гэлтгүүнд бас одоо байр сууриа нэгтгэж ярьсан эдийн засгийн ил тод байдлын тухай хуулийг ярихдаа эдийн засгийн ил тод байдлын тухай хууль, эдийн засгийн бас өршөөлийн хууль эдрийг аль болохоор зохицоор нь үзэх талаар, зохицоор нь авч үзэх талаар бусад намын эвслийн бүлгүүдтэйгээ ажиллая. Энэ тал дээр бол санал солилцъя гэж ярьсан. А тэгээд тэр эдийн засгийн ил тод байдлын хамарч байгаа хүрээ, дараад нь хэрэв эрүүгийн өршөөлийн хууль орж ирэх юм бол тэнд хамарч байгаа хүрээ, а дээрэс нь эрүүгийн хууль, эрүүгийн байцаан шитгэх хууль хэрэв гарах юм бол тэнд одоо гэмтрэх тооцогдоод ял эдлдэг тийм зүйл заалтууд, хичнээн зөрчлийн одоо зүйл заалтууд болж хувирах юм. Тэр тохиолдолд хичнээн одоо хоригдл ялаас чөлөөлөгдөх гэх мэтчлээ энэ юмнуудаа иж бүрэн харж иж энэ асуудалд тандъя гэж ингэж ярилцсан болно. За ингээд та бүгдэд асуултаа байвал хариулъя.